Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 2-р хэсэгт заасан бүрэн эрхийнхаа дагуу Монгол улсын ерөнхийлөгчөөс улсын хурлын гишүүн Лувсан Намсрын Оюун Эрдэнийг Монгол улсын ерөнхий сайдаар томилох саналыг улсын хурлд 21 оны 1-р сарын 27-ны өдөр оруулсан. Монгол улсын үндсэн хуулийн 25-р зүйлийн 1-р хэсгийн 6-р залт Монгол улсын их хурлын тухай хуулийн 23-р зүйлийн 23-ын 2-ын 8-р залт Монгол улсын их хурлын чуулганы Хуралдааны дэгийн тухай хуулийн 28-р зүйлийн 28-ын 1-р хэсэгт заасныг үндэслэн Монгол улсын ерөнхий сайдаар томилох тухай саналыг Төрийн байгуулалтын байнгаараа 21 оны 1-р сарын 27-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. За, Оюун Эрдэнэ намтрыг төрөн ерөнхийлөгчийн юун дээр дурдаж хүнссэн учраас намтрыг унших хэрэггүй гэж бодож байна. За, ингээд байнгаараа оны хуралдаанаар дээрх асуудлыг хэлцэх үед Монгол улсын Их хурлын гишүүн Жээсүх Баатар бүрөвд орж наар асуулт асууж хариулт авч үг хэлсэн болно. Байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх Лувсан Намсрын Оюун Эрдэнийг Монгол улсын ерөнхий сайдаар томилох саналыг дэмжлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын ерөнхий сайдыг томилох тухай саналыг хэлэлцсэн талаарх Төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж Монгол улсын ерөнхий сайдыг томилох тухай улсын их хурлын тогтоолын төслийг баталж өхийг та бүхнээсээ хүсье.